Сайн байцгаана уу эрхэм үзэгчдээ. Үндэсний өв соёл хөгжил дэвшлиг эрхэмлэгч үлзий телевизтэй үргэлж хамтдаа байдаг эрхэм үзэгч та бүхнийхээ энэ сайхан өдрийн амар амгалан айлтган мэдчилж байна. Ухаарахуй нэвтрүүлэг хэсэг хугацаанд завсарласны дараагаар шинэхэн дугаараар та бүхэнтэйгээ учран залгаж байгаадаа баяртай байна. Ингээд ухаарахуй нэвтрүүлгийн өнөөдрийн манай одоо шинэхэн дугаарын зочноор ламын гэгээ Монгол сүнчээ төрийн бас байгууллагын тэргүүн төвшин төрлөм хөрлөцөрсөн байна. Танд энэ сайхан өдрийн мэндийг хүргэж байна. За танд ч гэсэн өдрийн амар амгалан айлтгая. Тэгэхээр бидний өнөөдөр яг одоо энэ сайхан синтез заларсан байгаа энэ өргөө бол одоо ламын гэгээ Монгол сүнчээ төрийн бас байгууллагын өргөө байна. Тэгэхээр энэ төрийн бас байгууллагын танилцуулгаас бас ухаарахуй нэвтрүүлгийн үзэгч түмэндээ танилцуулаад нэвтрүүлгээ эхлэе гэж бодож байна. За ламын гэгээ Монгол сүнчээ төрийн бас байгууллага анх одоо 2012 онд төгсгөн байгуулагдсан. Одоо Монголын бурхны шашны 3 зүйлийн нэг ламын гэгээ дандан жамбал жойж шинэ хутагт бол одоо 2010 онд одоо халахын 9-р богд далаа багш нараас одоо багш нарын одоо сонголтоор жалгаруултаар одоо болгоолтоор ингээд тодорсон Баянгор аймгийн Баянбулг сумаас тэгээд одоо далаа багшийн айлтгуур сургаалын дагуу зарилгын дагуу одоо өмнөд тэнэтгийн Балдан барийн гомондсон суралцж байдаг. Тэгээд суралцж байх үедээ одоо 2011 онд далаа багшд бараалгаад монголчуудад зориулсан номынхаа айлтгуурыг өөрийн мөрөлмбө дарамслаа хотод айлтж өгөөч гэж хүсэлт өргөсөн. Тэгээд тэр хүсэлтийн маань хүсэлтийг нь одоо далаа багш таалан болгоогоод 2012 оноос эхлүүлээд одоо өөрийнхөө мөрөлмбө дарамслаа хотод монголчууд зориулсан номын айлтгуур эхэлсэн юм аа. Энэ жил одоо 5 болж байна. Тэгээд ламын гентний одоо санаачлал үүсгэл зарилгын дагуу бас энэ хөргөө номын айлтгуурыг зохион байгуулдаг. Ламын гээ Монгол сүнчээ төрийн бас байгуулагдаад жилд нэг удаа тэрхүү номын айлтгуурыг зохион байгуулдаг болсон юм. За тэгээд 2013 онд далаа багш маань 2014 онд одоо монголчуудад зориулаад шарын шишнийг үнэлэгч богдсон хоо ламын их бодмирийн зэргийг далаа багш маань сүстэй олондоо айлтгах үеэрээ одоо бид бүхэн ч гэсэн бас захаас хэлсэн. Одоо за ингээд монголчууд маань жилээр болгон Монголд энэхүү дарамслаа хот дээрээ их номын айлтгуур авч байна. Харин хараад одоо гэрийн даалгавраа одоо сайн хийж гэнөө. Тэ дараа их жил ирэхэд одоо өшөө үдсэн номоо өшөө их одоо гүнзгий ойлгоод асуух юм ихтэй дараагийнхаа жилийн номонд ирээрээ зохион байгуулагч ч гэсэн энэхүү тал дээр одоо сүсгтэн олондоо ажил хийгээрээ одоо энэ жил бол бодмирийн зэрэг эхэллээ. Тэр талаар одоо сургалт тэ одоо таниулга ямар юм явагдаж байна та нар гэж одоо айлцсан дагуу бол одоо тэр 2014-оос хойш одоо бид бүхэн бол одоо монголчуудаас их бодмирийн зэрэг далаа багшийн одоо даалгаврын дагуу одоо ард түмэндээ сүсгтэн олондоо энэ бодмирийн зэргийг хүргэх таниулах өшөө одоо далаа багшийн номон суугаагаа хажуугаар одоо номын айлтгуур маань 3-4 өдөр болоод одоо өнгөрч байгаа шүү дээ. Хүмүүсүүд асуух юм их байна, ойлголт дутуу авсан байж болно. Тэр зүйлээ өргөжлүүлээ суралцах. Ирэх жилийн номынхаа айлтгуурт одоо бэлтгэлтэй байх. Өшөө их одоо багшийнхаа амийг ойлгох, төхөн болохын тухайд одоо бодмирийн зэргийн сургалт гаргах гэсэн. Тэгээ ер нь энэ бодмирийн зэргийн сургалт болон далаа багш энэ ер нь бурхны шашны сургалтуудыг явуулах зорилгоор нөгөө номын өргөө маань байгуулагдаад одоо 2 жилдээ явж байгаа ийм утга учиртай. Тэгэхээр ухаарахуй нэвтрүүлгийн баг хамт олон бас нэгэн сэдвийг барьж аваад лам багш нараас асуудаг л та. Тэгээд таны яриан донд өнөөдөр ярих сэдв бас гарч ирлээ л дээ. Бид ном сонсоод эргүүлээ даалгавраа хэр сайн биелүүлдэг вэ гэд. Ер нь ном сонсохын учир гэж юу юм бэ? Ном сонссны магадгүй зарим одоо бас сүүлийн жилүүдэд хараад байхад хүмүүс харьцангуй их номонд зүсэгтэй болсон байна. Ном сонсох хүсэлтэй болсон байна. Тэгэхээр ер нь ном сонссны ашиг тусыг таас нэг тайлбарлан үзэгч олондоо хэлвэл. Тэ одоо бурхны шашинд миний бодлоор л доо. Гэхдээ ер нь бурхны номдж байгаа хамгийн гол нь багш. Номыг сонсохын тулд эхлээд одоо эрдэм төгс багшийг шүтэх хэрэгтэй. Тэр дундаа одоо бид хүн одоо шарын шинтэн улс, бурхны шашинтан, тэр шарын шашинтан, тэгэхээр энэ шарын шашны одоо тэргүүн болсон те. Одоо бурхны 60-аас бүрэн хуулгаан болсон энэ багшийнхаа шүтээд номыг одоо олж байна. Ийм гайхамшигтай багш бол ер нь дэлхийд байхгүй ховор те. Тэгээд одоо монголчуудаа энэ төрөл тутамдаа нийт бусын тийм харилцаатай, тийм барилдлагатай, шүтэн барилгатай, ерөөл говьтай энэ багш маань одоо энэ итгэгт одоо монголчуудад номоо айлдж байна. Энэ үнэхээр гайхамшигтай сайхан зүйл бид бүхэн ч гэсэн нөхөө далаа багш номын айлтгуурыг ингээд зохион байгуулад Монголын ард түмнийг тэр уламжлал одоо барилгаа таслахгүй бас хувь нэмрээ оруулаад явж байгаа та бас баяртай байдаг. За тэгээд нэгдүгээр багш
ном сонсоход. Ер нь номон суралцаатай багш одоо тийм одоо номонд төгсгийг ярьсан тийм багшиг болоход бол маш ховор үнэтэй. Тэ ном бол өөрөө их үнэтэй. Багш бол бүр ховор. Тэгээд энэ номонд яаж суралцдаг вэ гэх номонд бол сонсох, санах, бясалгах гурван үүдээр бол одоо номонд суралцдаг. Хамгийн анханд энэ бол дараалал байгаа. Тэгээд сонсох хэрэгтэй, тэгээд санах хэрэгтэй. Тэгээд энэ сонсож санаж одоо батжуулсан номоо бясалгах хэрэгтэй. Тэгээд бясалгах гэдэг нь сэтгэл дээрээ тэр эрдмийг төрүүлэх хэрэгтэй. Яг нь сонсохын талаар бол маш олон одоо судар номонд бол иш татдаг. Одоо бурхан багч өөрөө айлцсан байдаг. Сонссноор одоо гэм бүгдээс даагцнаа. Сонссноор ном болгоныг одоо олноо. Бүр сонссноор бурханы бүтээгч олно шүү дээ. Сонсохгүйгээр одоо хичнээн суралцаад нэмэргүйс эхлээд сонсох. Сонссны дараа бол санах хэрэгтэй. Тэгээд бясалгах гэдэг нь сэтгэл дээр эрдмээ төрүүлээрээ дадуулаарай гэсэн үг. Тэгэхээр одоо номон суралцсан гэдэг нь сонсох, санах, бясалгах ийм гурван үдээр л одоо номон суралцдаг юм байна. Энэ үн дээр хамгийн эхлээд одоо багш те одоо эрдэм төгс тийм сайхан багшийг олж үтээд тэр багшаасаа номыг сонсох хэрэгтэй. Одоо манай энэ намын айлдварч гэсэн одоо эртээрийн уламжлалч гэсэн тэр те одоо ном багшийн хойноос бол ерөөсөө ингээл хэдэн мянган бэрээ явж та явган явал одоо ерөөсөө багшийг олж авахгүй л те явж байгаа шүү дээ. Эргэл мөглөгийг л одоо очоод баруун зүү бүр цаашлах юм бол хотод нэтггээ одоо жагарын орон хүртэл одоо хүмүүс алхаал яваал энэ уламжлуулаад олон мянган жил энэ Монголын энэ нутагт бол байсан. Тэрийг бол тэрний одоо гим те тэрний замаар одоо манай зүгтэн олон байна. Тэр ховор нандин багшийг олж аваад ном сонсгоо явж байна те. Энэ бол их сайхан буянтай зүйл болж байна. Тэгэхээр сонссны тус эрдэмгээд тэр байна. Гим бүгдээс агцнаа. Эрдэм болгоныг олноо те. Хамгийн түрүүнд сонсох бол ямар их ач холбогдолтой вэ? Одоо их бодмөрийн зэрэг дээр ч гэсэн эхлээд багшийн шүтгэхээс гараад тэгээд дараа нь яаж багшаас тэр номонд одоо сонсох санахын үүднээс номон суралцах юм бэ? Тэгээд тэр яаж сонсох юм бэ гэвэл нөгөө савны 3 гим гэж ярьдаг те. Номыг сонсохдоо одоо бол энэ савны 3 гимийг одоо хоригдсон байх хэрэгтэй. Одоо монголчууд сам ярианд орсон үг байгаа шүү дээ те. Хөмөрсөн тоогоотой адилхан байж болохгүй. Эсвэл дээшээ харлаач гэсэн дотор нь бохир бүртгэгтэй ийм одоо сав шиг байж болохгүй. Эсвэл бүр цоорхоо сав шиг байж болохгүй гэдэг сонсохдоо яаж сонсох юм бэ гэж байна те. Тэгэхээр энэ 3 одоо савны 3 гим арилгах хэрэгтэй. Хичнээн номлуудад хөмөрсөн тоогоо шиг бол тэр ном бол орохгүй. Тэгмээ сүсэг бишрлэгөө байж болохгүй гэдэг юм. Сонсоод авлаач гэсэн одоо дотроо юм хэртэй тийм одоо сапол ямар сайхан сүү ихэд гашилгчдаг. Тэгээд номын үр дүн гарахгүй. Дээрээс нь хичнээн хийлээ юм хэрэггүй байлаа ч гэсэн нөгөө санахгүй бол тийм одоо хичээл гаргахгүй бол ингээд гойжоод зоорхоос авшиг. Тэгэхээр энэ 3 савны 3 гэмийг арилгах хэрэгтэй. За сонсох хэрэгтэй. Тийм их тус эрдэмтэй юм байна. Тэгэхээр яаж сонсох юм бэ гэвэл савны 3 гэмтэй байж болохгүй гэдэг үгнээс бол санах гэдэг бол өшөө бүр батжуулна гэсэн үг шүү дээ. Ингээд тогтоогоод авсан эрдэм дээрээ одоо санахын үднээс одоо санах гэвэл юу байх юм бэ гэвэл бас хичээл орно шүү дээ тийм. Бясалгах гэвэл бүр бясалгах гэвэл нэг дадлаг гэсэн үг шүү дээ тийм. Тэр сонсоод санаад авсан эрдэмээ сэтгэл дээр хэрэгжүүлээд бодит нэг үр дүн гаргахыг бол одоо бясалгах гэж байгаа юм тийм. Ямарваа нэгэн номыг сонссны дараагаар дадал болгоно гэдэг одоо таны та бүхний хэлээр бол бясалгал өөрийнхөө амьдралд хэрэгжүүлнэ, үргэлж санаж сэхэрж амьдрна гэдэг бол одоо игэл хүмүүст хэцүү байдаг юм шиг санагддаг байхгүй тий. Тэгэхээр тэр номыг сонсчоод хэрхэн хэрэгжүүлэх вэ гэдэг хамгийн чухал асуудал тий. Хэрэгжүүлж чадахгүй зүгээр сонсоод байдаг тий. Тэгэхээр магадгүй нөгөө л 3 савны бас нэг л болж байгаа хэл та тий. Тэгэхээр хэрхэн номыг амьдралдаа игэл ард бид хэрэгжүүлж амьдрах вэ? Тэрийг яаж бид нэр санд сэхэрх вэ? Яг номын дагуу одоо сонсноо тий. За энэ 3 гэмийг одоо арилгана гэдэг юм байна. Ерөөсөө л тэрийг хэрэгжүүлэх зам бүр тий. Санах гэж үг байна тий. Санах гэдэг нь тэр номыг утгыг сайн ойлгох хичээх. Тэрийг амьдралдаа хэрэгжүүлэхийг зорих. Үнэн жинхэнэ одоо яг зүгээр нэг сонсоод өнгөрөх биш. Сонссныгоо сэтгэл дээрээ буулгах. Тэрийг жинхэнэ утгаар нь одоо сэтгэл дээр эрдэм болгох юм бясалгах тий. Тэгээд яг бясалгалыг бол за яг эрдэм болгохыг бол одоо бясалгалыг бол маш өргөн ойлголт болоод бүр том одоо сургалт болоод тий бүр амьдралын хэвшил болгоод одоо маш олон талаас нь тий одоо аг дарны, нуус дарны бясалгал одоо судрын бясалгал одоо ёсны бясалгал гэж бүр ингээд өргөжөө явж шүү дээ. Тэр бол бүр маш том одоо бурхны шашны гол зүн болоо явж байна. Санах гэх юм бол бид бүхэн хэрэгжүүлэх одоо тодорхой хэмжээгээр амархан юу ах вэ? Бололцоо байна тий.
үнэхээр болцоо байна. Хамгийн гол нь эхлээд сонсоод ойлгох хэрэгтэй шүү. За яаж санах юм? Яаж бясалгах юм гэдгийг эхлээд сонсох хэрэгтэй тийм. Манай энэ бололцоог л хангахын тулд энэ номын маань айлдварууд явагдаж байна тийм. Тэгээ би одоо нэг үгээр энэ дээр ингээд хэлэхэд хэцүү байх л да. Одоо ч гэсэн бас би ч гэсэн өөрөө бас сонсож явна. Тэгээд тодорхой хэмжээгээр санах гэж одоо хичээж байна. Сэтгэл дээр итгэл үнэмшлийг яаж төрүүлэх вэ? За энэ сонссонд нэрээ үний юм биш үү? Олон талаас нь бодно. Сонсоод авсан үйл өөр гэж байна. Муу заяа сайн заяа гэж байна. За тэгээд бүр цаашлах юм бол одоо хоосон чанар гэж байна. Бурхны хотг гэж байна. Амьтны тус гэж байна. Бод сэтгэл гэгэрэл гэдэг юм ямар ч нэг сонсоод энэ яа сайхан юм бэ? Яаж хэрэгжүүлдэг? Яад бодоод тал талаас нь нэрээ нэг жоон дүгнэлт тийм шүү. Нэрээ муу юм хийгээ бол муу гарах нэ. Сайн юм сайн болох юм байна гэдэг сэтгэл дээр аль болох юм чадхаараа ингээд бодоод хэрэгжүүлээд энэ чинь хүний нэг жишээж мэдэх ухаан байна. Эсвэл бэлгүүн одоо жинхэнэ оюуны хүчээр бас нэг ойлголт төрөх юм байна. Нэрээ үнэн байх шүү. Одоо нэр амьдрал дээр бас тийм зүйл ажиглаж байна шүү. Барууны орны улсууд болохоор их одоо энэ далайн багшийн одоо буйнаар гэх юм уу те далайн багшийн үйлсээр барууны одоо өндөр хөгжилтэй улсууд ер нь яаж байна шүү. Бурхны шийдэх орж шүү. Тэд нар санахын юу ач холбогдол ихтэй байна те. Өөртөө боловсралтай байна гэдэг чинь харьцуулаад энэ чинь нэрээ үнэн байж магадгүй шүү. Одоо энэ ертөнцийн эзэн гээл яриад байгаа ч тэ биш байна те юм бүтээгээд ингээд зовлон зар бүгд бүтээж тэр өөрийн бас оюуны хүчийг хөгжүүлсэн байна шүү те боловсралтай болцсон байна. Одоо бүр дундас үнэн шиг гэдэг юм тийм биш. Нийт одоо хүндрэлтэн байна өөрөөсөө тийм бас тодорхой хэмжээгээр одоо юмыг санах, харьцуулах, жиших юм төрсэн байна шүү те. Одоо ер нь ингээд хараад тахад арай л нэг боловсралтай одоо өндөр боловсралтай улсууд арай илүү одоо таньж мэддэг талаасаа те нэрээ шашныхаа мөн чанарыг танихынсан ойлгохоос нэрээ ийм сайхан юм байт юм бэ. Энэ ч бас санахын нэг хөв шүү дээ тий. Тэгээд энийг яг яаж инхнээс нь утгаар нь одоо сэтгэл дээр энэ сонссон номоо, сонссон номоо эрдэм болов сэтгэл дээр одоо нэг эрдэм болж авах хэрэгтэй тий. Тэрийг бол бясалгал гэж байна шүү дээ тий. Яг гоо бясалгалыг монгол хэлээр дадуулах гэж орчуулад байгаа шүү дээ тий. Олон дахин бодоод бүр одоо хараа өгөхөд мэрэгжлийн төвчөнд болох юм бол мэдээж Бурхны номын одоо маш олон одоо зам мөрөд байна те бясалгалын. Нийт олон монголчууд та бүхний дунд ламын гэгийн хэмээн тодорсон энэ лам одоогоос 2 жилийн өмнө бүгд найрамдах Энэтхэг улсын гомон далсан шавлахаар морилж ном үзэж байна. Өнөөдөр энэ дээрээ Монголын бурхан шашны сүсэгтнүүд бурхан шашныг судлан таньж мэдэх хүсэлтэй олон залуус оруулан тусгайлан номын айлдвар айлдах заллага над айлтгалаа. Миний зүгээс ламын гэгээний хүсэлтийг дэмжиж байгаагаан илэрхийлж байна. Ярин Солонгос, Вьетнам, Тайван, Япон гэд олон орны бурхны шашинтэн хүмүүс байнгын дэрж номын авшиг лүн ван хүртэж ном айлтгадаг. Дээрээс өсөгтнүүдийн горилыг биелүүлж тусгайлан өдөр гаргаж ажлынхан хуваард оруулан ном айлтгадаа. Би Монголд байнга очиж боломжгүй. Гаяа очсон ч маш богино хугацаанд шахуу хөтөлбөртэй ажилладаг. Иймээс харин монголчууд маань энэ дэрж номын айлдварт сууж болно. Өвд Монголын ард түмэн шашин номын нийт улсын барилгатай монгол хүмүүс гүн дэлгэр сүсэгтэй. Анх би 1979 онд Монголд очиход хэдийгээр коммунист дэглэмтэй нийгэмд амьдрах хэдий ч монголчууд ямар сайхан сүсэг бишрэлтэйг нь олж харсан юм да. Тэр үеийн дарга нар нийтийн дунд биеэн барьсан болгоомжлсон дүртэй байдаг байсан боловч ганцаарчлаад уулзахад ихээхэн сүсэг бишрэл нь ил болдог байж үлээ. Одоо цаг өөр болж монголчууд маань ардчилсан нээлттэй нийгэмд амьдарч шашин шүтэх эрхчлөөгөн олж явсан энэ бол маш том бололт. Бас дээр нь бурхны шашныхан учир утгыг судалж таньж мэдхээр зориуд хүмүүс олон болж байгаад би их баяртай байдаг юм аа. Хамгийн чухал нь бурхны шашны номыг маш их судалж буй билгүүнээрээ өөрийн сэтгэлийг засах, мөн түүнчлэн хоосон чанарыг онох, бодийн сэтгэлийг олох нь маш их дэрх юм. Бурхны шашны жинхэнэ утга нь энэ бөгөөд байн анхааран авлага хийж байх явдал нь чухал юм аа. Нууц тарины өвсөгч бодийн сэтгэл, хоосон чанарыг онсон бэлгүүн дээр л суурилж олно. Ийм сургуугаар дэмжиг, жигжид, сандуу хичнээн уншаадч нэмэрэн баг. Үлгэрлэвэл тосгүй зурсан зам байдал боторхын.
Борхны шашинтан хүн борхон шашныхаа жинхэнэ утга ансиг л мэдхийн чухал юм да. Ламын гигантны айлтгасны дагуу монголчууд та нар минь энэ цуглаад ирвэл миний зүгээс олон өдрөөр дэлгэрэнгүй номын айлдвар айлдах боломжгүйч 3-4 өдөр ном айлдаж болно. Та бүхэн минь үүнийг сэтгэлдээ болгоогоорой. Баярлалаа. Таны яран түрүүн гарч ирсэн л да. Европын боловсралтай хүмүүс хөвчлөө одоо ерөн сүүлийн жилүүдэд буддын шнийг ойлгож сонсож сэхэрж бясалгадаг болчихжээ гэдэг чинь. Сүүлийн жилүүдэд Монгол хүмүүс маань ч гэсэн маш их одоо 2011 оноос хойш бол Далаа хөшийн Монгол сүмчөө гэдэг номонд бол маш ихээр явдаг болсон тийм. Таны хэлсэнчлэн үнэхээр тэнцээс юм олоод сонсоод ирсэн хүмүүс нэг хүн өөрчлөгдөд маш олон дэрэгтэй байгаа хүмүүсийг өөрчилдөг шүү дээ. Тэгэхээр энэ номны талаар хоёлаа яриагаа үргэлжлүүлэе гэж бодож байна. Далаа хөшийн Монгол сүмчөө гэж яг хинт зориулсан Монгол сүмчөө гэдэг нь ямар утгатай юм гээд. Тэ Далаа хөш одоо би дөрөв хэлсэн монголчууд маань анх одоо 3 дугаар Далаа ламтай одоо Дүмдийн Алтан хаан те Монголын одоо Чингисийн Алтан уургийн Алтан хаан маань одоо 3 дугаар Далаа ламд одоо мандалтын шиг өргөөд шав орсноор одоо Монголын бурхны шашны буюу одоо шарын шашны ихийг болсон. Тэрнээс одоо манай бурхны шашны онд тоолд хэлдэг те одоо шарын шашнууд. Ингээд бид энэ одоо буянт ёстой анх одоо ингээд барилдах тогтоогоод тэрнээс хойш өнөөдөр ингээд баг 400 гаруй жил шарын шашны. Тэгээд тэрнээс хойш одоо халахад бол Давтайсан хаан одоо 3 Далаа ламд одоо бас таншиг өргөж бурхны шашны ихийг болсон. Тэгээд 3 Далаа лам одоо Эрдэнэ зуугийн 18 хүртэл өргөсөн гэж ярьдаг. Тэрнээс эхлүүлээд одоо бурхны өв үеийн бүх Далаа ламд 14 Далаа ламын хүртэл Далаа лам нартай бол одоо номын барилгатай. Тэндээс одоо энэ төгс гэрлийн утга одоо цагаалагчгүй амар амгалангийн одоо сургаалыг одоо өөрийн их нутагтаа сууршуулж нийт зүтэн голны сэтгэл дээр нэрдэн боловсрол гэдэг үл сэтгэлэн өгдсөн. Ийм сайхан одоо уламж түүхтэй энэний үргэлжлэл болсон энэ номын айлтвар. 14 дэх Далаа лам Далаа хөш маань бол ингээд 59 оноос хойш дэлхийд гараад дэлхийн нийтийн бүр багш болтлоо ингээ явхад ийм одоо барилгатай ийм олон төрлийн шүтэж ирсэн энэ Монголын ард түмэн энэ Монголын одоо газар хөрсөн дээр Далаа хөш маань 8 удаа морилсон байна. 1979 он 81 онуудад одоо Далаа хөшийн социализмын үед 2 удаа морилсон. Тэрнээс хойш 90 он болоод ингээд ийм сайхан цаг үе учирчаад одоо 27 жил болоход 6 удаа Монголын хөрсөн дээр Монголын нутагт одоо үлмийн өөрөө морилжээ. Тэгээд морилгохтой маш шахуу хөтөлбөртэй сүстэн олонтой одоо тийм одоо өөрийнхөө одоо тааллаар одоо удаан байж ноноо хүрэх цаг хугацааны хувьд ажлын хувьд тийм хөтөлбөрийн хувьд ч гэсэн тийм шахуу байгаамаа. Монголын сүт олмон бол жил тутам очиод номын сонсох болцоотой. Тэр утгаараа л энэ номын айлтвар маань анх зохион байгуулж байна. Одоо тэгээд энэ жил 5 дахь зохион байгуулагдах гэж байна. Энэ жилийн үед бол одоо бурхан багшийн одоо гин бүгдийг дарж одоо төгс гэрлийн хутгийг олсон дөржтан бодгая бодмодны торсуулж тэр ариун тагшин газар Далаа хөшийн монголчууд төрөөс номын айлтвар Монгол сүмчээ маань ингээд 5 дахь зохион байгуулагдах болоод байгаа нь одоо бас Монголын сүтэн олны хувьд ч гэсэн олон үеийн одоо хөв өрөөл шүтэн барилга бас их гүнзгий юм сайхан юм байна гэж бодож байна. Энэ Монгол сүнчээг бол энэ зарлиг ном гэсэн үг шүү дээ. Номын айлтварыг энэ сүнчээ гэдэг. Далаа хөшийн одоо тэр номын айлтвар бол сүнчээ гэж нэрлэдэг төвдөр бол та. Тэгээд Монгол сүнчээ Монгол номын айлтвар зарлиг. Далаа хөшийн Монгол төрөөс номын айлтвар. гэдэг маань ингээд энэ жил 5 дахь болно. Энэ жилийн хувьд бол Далаа хөш маань монголчуудад зориулж нагарч байна. Бодитлийн тайлбар. Засараа төгмөс амбог бодисодын явдал. Бодисодын 37 гарын авлага. Энэ хоёр номыг бол одоо Далаа хөш маань айлтна. Мөн 3 өдөр 3 номын 3 өдөр 60-аас явна. Одоо Монголын сүнстэй олондоо харилцаж байна.
Сайн байцгаана уу та бүхэнд энэ өдрийн амраа мэлгэлдэж байна. 2012 оноос эхлэн Монгол сүнчээ 5 дахь удаагаар зохион байгуулагдаж байна. Энэ жилийн мөрөд тэр хингийн далай багш маань 2017 оны 1 сард Торчтаун гэдэг газар олон хоногийн ажилттай байгаа. Энэ үеэр шав нууцсан олон гомдлуудын гинэ зохиосон жинжсэн буюу бодит сэтгэлийн тайлбар жишээ тамийн самбуугийн зохиосон лалан сарин буюу бодит сэтгэлийн 37 тайлбар гэсэн энэ номуудыг альтгаарсан. Тэгээ энэ сайхан номын арга хэмжээний үеэр шашны олон зам үйл болох жамгүнчээ гэлбийн гэхэр бол тэрүүтэй шашны зам үйлүүд гэж нэгэн дор болж буян цал шүүгэр хураа сайхан цаг үе тохиож байна. Тэгээ миний би 2017 оны 9 сар дээр ингийн далай багшд Ухаарахуй Монголын нийс сүстэн олон шав нугуудын дан төлөөлөн багштан Батөршил буюу дэншгийг айлтгсан байгаа. Энийг багш маш сайхан таалан авсан. Дэншиг гэдэг зүйл нь ер нь өөрийн багш шиг бол удаан зам төв залрах шашин нэгний тусыг салшүүгээр үлдэх юм бэлэгдэмэл болгож үлдэх шашны зам үйл нөгөө төгөөс багшийн үлмийн лөхөөр батуршиж багш удаан заларнаа гэдэг бол шав бид нарт номын аршааны хүрдэг зулангоос эхэлж адын бүгдийг зулангоос эхлэх тэр сайхан номын гэтлэж чадах тэр сайхан бурхны тэр бүгд л бид нарт гэж өнөөдөр ингээд сонсож тэр бүгдийг ингэж хүртэж чадах тийм сайхан аршин байдал тийм сайхан байна. Тийм болохоор ингээд сүстэн олон та бүхний энэ жилийн Монгол сүнчээ тэгээд багштай мөрөгдийн шиг энэ бүхэнд өргөн сайхан оролцож та бүхний буйныг айлхийг ураа сайн гэж миний зөвс хүсэж байна. Шав бидний зүгээс Монгол түмэндээ зориулаад Монгол сүнчээг ингээд тусгайлан зориулж байгаа далай багштай бас даншиг өргөх гэж байгаа гэж сонссон. Тэр талаар бас танилцуулбал. Тэ. Ламын гэнтэн данан замшиж шинэ хотод маань энэ онд далай багшд Ухаарахуйрээ Монголын нийт сүнстэй олны зүгээс далай багшийн насан хотоо уртсаж үлмийн луга батчгийн тухайд даншиг буюу Батөршлийг айлтгсан. Энэ номын утга учир нь бол багш маань өөрөө урт наслж үлмийн лугаан бат байвал шашин амтны шашны нас ч уртсан шашин эрдэнэ гэсэн тэр хэмжээгээр оршин тогтнохын тухайд шавнырын зүгээс батал өршлөөр өгдөг нэг номын зам үйл байдаг. Тэрийг буюу даншиг хүсэлтийг өргөсөн далай багш их таалан болгосон гэсэн. Тэгээд энэ Монгол сүнчээ тавхан маань бол 2018 оны 1 сарын 14-өөс 16 оны өдрүүд тэр бурхан багшийн төгс ирэлийн утгыг олсон дорж танд болно. Тэгээд номын 3 дахь өдөр Монголын сүнчтэй олны зүгээс энэхүү Батөршлийг өргөхөр болсон. Ер нь бол Батөршил өргөнө гэдэг нь шав нугуудыг л буян хураалгах цаад утга учиртай. Шавнырын нас урт буян их байвал багш гэсэн тэр хэмжээгээр замбуу тавьдаг энэ харваад морилоод бид бүхэнд номоо номлож явах. Тийм цаадны уртад тэр шүтэн барилгыг чигтлэхийн тухайд өргөдөг номын зам бол. Тэгэхээр энэ жил бол үнэхээр сайхан тийм Батөршил болох байх. Яагаад тэгэхээр далай багш гэсэн урд дүнхрээ мангуудаар айлцсан. Энэ дорж тамд нэг удаа дүнхрээ манд сухад 7 сууснаа тэнцэнэ. Ер нь альва үйлцэн буюу цаглагчгүй хариуцдаг. Тэгэхээр бид бүхэн ч гэсэн нэг удаа дорж тамд далай багштай даншиг өргөөл цаглагчгүй буйны хураа болно. Монголын сүнстэй олон маань энд оролцоорой гэж бас уриалж байна. Бид энэхүү даншигт Монголын нийт сүнстэй олныг өргөнөөр хамруулах чинь хүсэлтэй байна. Тэрхүү хүсэлтийг хандаагуул далай багшийн насан утга уртсаж үлмийн луга батчгийн тухайд нийт сүнстэй олон маань хэрж чадгаараа маань мэгцэн. Тэг үрээ хэдүүд бол хөлгөн судрууд ширчинжийн тоо уншаад бид бүхэн тоогоо өргөл даншигын үеэр далай багшийнхаа моторт өргөөд тааллыг баясганаа. Бид бүхний хувьд ч гэсэн оруулж байгаа хувийн өргөл тэрнээс илүү буйнжуул байхгүй. Би яг асуух гэж байлаа. Яг телевиз үзэн суугаа хүмүүс маань бас хэрхэн энэ сайхан буйны үйлд оролцох вэ? Би хэл сэтгэлээрээ оролцох вэ гэж бодож иж магадгүй л дээ. Тэгэхээр та бүхэнтэй хэрхэн холбогдох вэ? Заамал түнчлэн Монголын бурхан шашинтны төв гандан тэгчлийн хэдд бас хамтран зохион байгуулдаг болов уу гэж бодож байна. Төв гандан тэгчлийн хэдээс та бүхэнтэй хэрхэн хамтран ажилладаг талаараас ярь. Тий. Энэ манай энэ Монгол сүнчээг бол анхны жилээс нэхлээл гандан тэгчлийн хэд бол дэмжин ажилладаг. Угаас энэ бол гандан гитийн тэргүү хамлам
жойжимс байвал одоо анханаас нь эхлүүлээд бүх ярилцлаганд маань ороод бүх одоо энэ уриалга бүх юмыг бол нийт Монголын хэмжээнд олно хүргэж байгаа. Тэгээд энэ жилийн таньшгийн арга хэмжээнд одоо гандан хийдийн татсангуудад одоо ондогжин, өмөнжиг доодууд эргүүдээ олон бүлгэн судруудыг, шаштруудыг уншиж удаага өгж байгаа. Бас энэ хүү номын айлтварт цэцтэн олныг хүргэх аялыг гаргаж байгаа гандагчлын хийдийн одоо аялал жуулчлалын албанаас. Хэрвээ ингээд энэ номонд одоо сурах хүссэн хүмүүс бол одоо энэ номын аялалд хамрагдаарай, гандагчлын хийдийн аялал жуулчлалын албанд хандаарай гэж. Бас одоо бид бүхэнтэй холбоо барьж энэ хүү номын тоо, майны тоогоо өргөхийг хүсвэл одоо утсаар мессежээр авна. Ламынгийн Монгол сүмжээ фэйс утсаар авч болно, бээрээ хүргэж ирж болно. Ухаарахуй нэвтрүүлэгтээ хамтдаа байсан эрхэм үзэгчид та бүхэндээ баярлалаа. Тэгэхээр өнөөдрийн манай дугаарт хүндэт зочноор Ламынгийн Монгол сүмжээ төрийн бас байгууллагын тэргүүн Төвшин төр лам хүрэлцэн ирж оролцлоо. Танд ч сэтгэлээсээ баярлалаа. Баярлалаа. Буян нам арган байх болтугай танд. Их баярлалаа. Ингээд ирэх 2018 оны 1 сарын 14-16-ны өдрүүд болох тэргийн далаа өгш юм байна. Монголчуудаас номын айлтвар үеэ эргэж уулзаая. Тэгэлгүй яах вэ? Тэр ирэл бацаахаа орших болтугай. Ухаарахуй нэвтрүүлгийн шинэхэн дугаар энд хүрээд өндөрлөж байна. Үндэсний өв соёл хөгжил төвшлийг эрхэмлэгч үлзий телевизтэй үргэлж хамтдаа байдаг. Үзэгчид та бүхэндээ баярлалаа. Дараагийн дугаараар эргэн уулзтлаа. Баяртай үзэгчтэй.